За би өчигдөр төсвийн банк орон дээр бол энэ оны эрх жилийн нийслэл хотын төсөвтэй холбоотой асуудлаар бол сангийн сайд тандсаа. Улаанбаатар хотын төсвийг энэ оныхоос 100 тэрбум гаруйгаар нэмэгдүүлсэн. Тэгээ нэмэгдүүлсэн үндслэх бол Улаанбаатар хот бол орлого одоо зөв тооцч чаддгүй. Томьёо гэж байдаг. Надтай хамаагүй. Тэгээ намайг бол төсөв одоо уншиж мэдэхгүй байна. Уншиж судал гэсэн. Тэгээ одоо сангийн сайд хүмүүс бол одоо ингээд олон жил ингээд ажил хийсэн хүмүүс бол тийм аахдаг өвчтэй болчихдог байхгүй юу? Би бас энэ парламент дурдсан сууч тийм хүмүүс би. Нэг нөхөр лав 20 мянган хувьсгч ярьж явсаар угаад томьёо байдаг тухай ярьж явсаар угаад нэг юм болсон. Тэгвэл сангийн амны хүмүүс хэлэх гэж байгаа. Одоо энэ таагийн дараагийн төсвийн өрөөний мэдээлч Улаанбаатар хотоос одоо эрэг жил 420 тэрбум гэж байна. 22 23 он ер нь хэдийг явна гэж тооцож байгаа. Ингээд нэмэгдээд байгаа юм уу? 100 100-аар. Тэр Улаанбаатар хотоос ч би мэдээлэл авсан шүү дээ. Таагийн тэр суур зарлаг гээд суур орлого гээд юмнууд хянсан тэр юмнуудаар тооцоолсон юмнууд байж гэн. Газрын төлбөрийнхөө орлогыг нэмсэн юм байж гэн. Хог аялал тээвэрлэх зардлыг та нар чи хасаа хийцснээр тооцсон байна. Дэд түвшний ажил зогсох нь 100 сая доллар гарах хэвээр энэ улсын төсөвт тусгаагүй байж байгаа. Тэгээ яах юм дараа дараа чи 22 23 онд одоо ингээд төсвөө сав уншиж судал гээд нэг сангийн сайд нь хилчээ суугаад ингээд хүнд оромжлоо суугаад байна. Яах гэж таныг сангийн сайд хийлгэж байгаа юм гэхээр уншиж судалж би мэдээлэл авах хэрэгтэй байхгүй юу? Та мэдээлэл өгөх үүрэгтэй байхгүй юу? Тэгээ мэдээлэл өгч чадахгүй бол би сангийн яам дандаа асуулт тавьж явах болж байна. Сар болгоо хичээл суугаад бол энэ асуулт тавьж эсвэл танай яамны ажилтнуудыг дуудаж өрөөндөө асууж байна. Төсвөө төлөвлөлтийн аргачлалын талаар эрх чиглүүд бүх юмаа танилцуулж байна. Яаж тэр томьёогоо гаргаад байгаа? Тэг бүхнийг мэддэг далаа лам шиг байж болохгүй. Наач амьдрал чинь цаана зогсох гэж байна. Тэг нийслэлд төсвийн хулгайтай гэдэг ингээд нэг юм бичүүлээд яваад байт. Төсвийн хулгай ярих юм бол улсын төсвийн хулгай гэж нүрдсэн газар сангийн яамд байгаа ш. Тэр таад яаж төсөөлөд байгаа? Улаанбаатарын амьдрал ингээд эргэж жил жилд ингээд татуулдаг юм нэмэгдээд явах юм. Эсвэл нэртэйгээр нь улсын төсвөөс хотын төсвийг салгах юм уу? Яаж төсөөлж байгаа? Тэр томьёо ярьдаг болчих жоо. Томьёо байгаамаа л гэдэг. Тэр томьёо байхын одоо улсын хурлын гишүүн хүн яад гээ. Асууж болтгүй юм уу? Юу мэдэхгүй байх хэрэгтэй шүү дээ би бас. Ард түмний дуу хоолойг хүргэж шít. Эргүү хүн танаас асуулт асууж байгаа байхгүй. Сквотер асууж байгаа биш байхгүй дээ. Энэ удаан олон жил ингэж нэг төрж шигдчихээр нэг иргэдийн дуу хоолой сонсдгүй томьёо боддог. Би мэдчихээн. Тэгээ дутуу тооцдог гэдэг нь. Хүндрэлтэй ад сурах хэрэгтэй шүү. Яах гэж сайд тусын гэхээр данаах гэж суугаагүй шүү. Яг олон жил болохоор чи илүү мэддэг болно шүү. Ойлгомжтой. Ямар ч ажил хүн хийсэн тэр бусдаасаа илүү мэддэг болно. Тэг мэддэг боллоо гэд таглаа суугаад иж болохгүй шүү. Цаана Улаанбаатар хотын амьдрал байна. Хог аяглаа тээвэрлэж чадахгүй болно. Эндний чинь цаана түүхүүд байна. Өөрийн чинь одоо гэр орны үйлчилгээ авах асуудал байж байна. Тэгэхээр энэ төсвийн өрөөний мэдээлэлтэй энэ Улаанбаатар хотод та хэд маань яаж төсөөлж болгож байна вэ? Сайхнаар бодоод байна уу? Муугаар бодоод байна. Эсвэл одоо бодтой тэр томьёонууд чи одоо яг яаж гараад байна? Энийг асуух. За. Ажлын хэсэг харуулъя. Өрлөтер сайд харуулъя. За, скватер гишүүний асуултанд хариулъя. Эхний асуудал энэ нэг төлрүүлэх орлоготой холбоотой, оддогчлох асуудалтай холбоотой зүйлээр хариу өгье. 2018 онд сангийн ам бол жишээлбэл нийслэлийн орлогыг 661 тэрбум төгрөгөөр бол хянсан. 661 тэрбум. Гүйцэтгэлээр 880 тэрбум төгрөг гарч ирсэн. Өөрөөр хэлбэл орлого бол энэ дээр 220 тэрбум төгрөгөөр давж хэлж байгаа. Өөрөөр хэлбэл сангийн ам хянснаас 220 тэрбум төгрөгөөр орлого давж гарч ирж байгаа. За 2019 онд сангийн ам орлогыг 725.9 тэрбум төгрөгөөр хянсан. Өөрөстэй бол нэлээд доошо буулгаж оруулж ирдэг л дээ.
Тэгээ бид нар хянаж байгаа энэ тоог нэгч. Гүйцэтгэл нь 928. 203 тэрбум төгрөгөөр илүү багасч байна. Тэгэхээр энэ дэр асуудал зүгээр төлөвлөлт зөв байх уу, худлаа авах уу гэдэг асуудал. Худлаа төлөвлөчөөд давсан орлогоо давуулчаад тэргөө өөртөө мэдээ зарна гэж ингэж явж бас болно л доо. Энэ бол буруу хандлага сөхөтр гэж шүү дээ. Энийг өмгөөлж хамгаалдаг зүйл бол парламентд байх учиргүй. Зөв төлөвлөөд зөв зарцуулахаар бид нар ярих ёстой. Бид авснаар нь ярьж байна. Гүйцэтгэл бодитгүй зэтгэл яриад байгаа сөхөтр гэж шүү дээ. Хэн ууртай хэн чангадуутай зөв болдог нэгэн байдгүй шүү дээ. Тэрийг сайн ойлгож авах хэрэгтэй. Зүгээр улс төр ярих юм бол Монгол Ардын Хувьсгалт нам гэж чамаа гүйж явах бид нар энэ яриад байгаа олон зүйлийг бид нар засаад цэгцэлцэн энэ хоёроо. Энэ Сүхбаатараа дахиад би чамд хэлье. Чамааг Монгол Ардын Хувьсгалт нам гэж яваад ардын намаа хусаад явж байхад бид нар энэ бүгдээ цэгцэлцэн. Чамаар дормжлуулаад чамаар загнуулаад байна гэж байхгүй гэдэг би бас хэлчихье. Нэгдүгээр. За суур зардалтай холбоотойгоор бид нар зардлыг хянаж явдаг. Суур зардал дээр. Зөвөн дотор бол хогтогчлуулахын зардлыг жишээлбэл бид нар 74.7 тэрбум төгрөгөөр хяндаг. Батлсан мөнгөний үзэхээр 50 тэрбум төгрөг байгаа байхгүй. Тэгэхээр 24-өөр биднэрийн 74-өөр хянаад өгцөөмийг иргэдийн урлын батлахтаа 50-аар батлсан байх жишээд. Ийм л байна. Тэгээ огт мөнгөхгүй юм шиг бас яриад байж бас болохгүй шүү дээ. Байж байгаа л бордер солиод байдгийг Монголын нийгэм тэр чигтэл мэдчих. 900 тэрбум төгрөгөөрөө барилга байшин бариад байгааг Монголын ардын бүгдээрээ л мэдчихэж байгаа шүү дээ. Тэг орлогоо шахаад зөв төлөвлөө гэдээ ингэ хэлэхээр орж ирээд одоо загнаад дормжлоод хоёр өдөр л дормжилж байна. Тийм юм байхгүй. Бид нар тавьдаг шаардлага тавина. Төлөвлөлтийг зөв болгохын төлөө явна. Өөр яах? Худлаа төлөвлөөд орлогын доошоо батлуулаад явуулах юм уу? Тэгээд дараа нь тэрүүгийн хяналтаас гадуур зарцуулах юм уу? Болохгүй шүү дээ. За, Улсын хурлын гишүүн Сайхугийн Гамбатар урилгаар 1980